Уурхайн хөрсний бохирдлыг нөхөн сэргээх тухай ойлголт. Хөрсний бохирдол үүсэх шалтгаан түүний байгаль орчинд үзүүлэх нөлөөлөл. Уурхайн орчмын хөрсний бохирдолт нь ордын олборлолт, боловсруулалт, баяжуулалтын явцад үүсэх овоолго, хаягдал алдагдах, уурхайн хүчлэг шүүрлийн ус шүүрснээс бий болдог байна. Хаагдсан олон уурхайн ойр орчимд явуулсан хөрсний бохирдлын судалгааны үр дүнгээр хүнд металлын агуулга стандартаар зөвшөөрөгдөх дээд хэмжээнээс их гарч хаагдсан уурхайн ойр орчимд амьдардаг иргэдийн дунд кадмийн бохирдлоос үүдэлтэй өвчлөл тархаж нийгмийн тулгамдсан асуудал болж байсан тохиолдлууд олон бий. Уурхайн орчмын бохирдлын хор хохиролтой үр дагаврууд. Уурхайн орчмын газар хүнд металлаар бохирдсноос болсон сөрөг үр дагаврын хамгийн тод жишээ нь Итай өвчин юм. Цайрын хүдэр боловсруулах явцад үүссэн хаягдал хүдэрт агуулгадж байсан кадмигаас болж уурхайн ойр орчимд амьдардаг иргэдэд ясны сэрэгжилт, хэврэгшил, хугарал болон их зовиуртай өвдөлтийн шинжтэй өвчин их гарах болсон. Үүнтэй холбоотойгоор Япон улсад хүнд металлын хордлогын тухай нийгмийн ойлголт нэмэгдэж 1970 онд хөрсний бохирдлоос хамгаалах тухай хуулийг баталсан удаатай. Уурхайн баяжуулах, бутлах үйлдвэрийн хаягдал үер тавцснаас уурхайн орчим, хаягдлын сангийн урсгалын доор хэсэгт хөрсний бохирдолт үүсдэг. Уурхай орчмын хөрсний бохирдлын судалгаа ба үнэлгээ. Хөрсний дээж авах, бэлтгэх. Бохирдлын их үүсвэр хэмжээг тогтоохын тулд хөрсний бохирдлын судалгаанд авах дээжийг уурхайн хаягдлын овоолго, бутлах, баяжуулах үйлдвэр, хаягдлын сан орчмоос авна. Уурхайн орчмын хөрсний дээжийг авахдаа бохирдлын их үүсвэр болох хаягдлын овоолго, ядуу агуулгатай хүдэр, баяжуулах үйлдвэрээс гарсан хаягдлын сангийн доор байж болох усны голдрлын дагуу хэсгүүд тариалангийн талбайгаас тодорхой зайтайгаар авна. Авсан дээжийг лабораторийн шинжилгээнд өгнө. Авсан хөрсний дээжийг лабораторийн нарийн багаж төхөөрөмжүүдийг ашиглан хүнд металлуудын агуулгыг тодорхойлно. Эрсдлийн үнэлгээ, risk assessment гэдэг нь ямар нэг бохирдуулагч бодис төрчснөөр хүний эрүүл мэндэд учирч болох хор хохирлын боломжит хувилбарыг шинжлэх ухааны аргаар гарган байгаль орчны аюулд өртсөн тохиолдолд үүсэж болох нөлөөллийг давтамж, далайцыг тодорхойлох процесс юм. Уурхайн орчмын газар дараах замаар бохирдоно. Уурхайгаас шүүрч гарсан хүчлэг ус газрын гадаргын болон гүний ус руу нийлнэ. Уурхайн хаягдлын овоолго ба сандах, нарийн ширхэгтэй тоос салхиар дэгдэж гадаргын усанд уусна. Бохирдсон хөрсөнд тариалалт явуулж хураасан ургац бохирдолтой байна. Хөрсний бохирдлыг сайжруулах нөхөн сэргээх арга технологи. Тусгаарлан хужих арга. Тусгаарлан булах арга технологи нь уурхайн хаягдлын санд тунсан шавар, тоосыг гадагш гаргалгүй тусгаарлах арга юм. Тэр дундаа булах арга нь бохирдуулагч бодис, бороо, голын усаар дамжин урвалд орж, газрын гадаргын ба газрын гүний усыг бохирдуулахаас сэргийлж, дээд, ул, хажуу талыг ус үл нэвчих материалаар үлгийдэн хужина. Босоо тусгаарлагч. Vertical barriers. Босоо тусгаарлагчаар тусгаарлах арга нь бохирдуулагч бодис газрын гүний ус руу зөөвөрлөгдөн орж бохирдол тархахаас сэргийлэх арга юм. Босоо тусгаарлагчийн үүргийг ус нэвтрүүлдэггүй шаварлагч чулуулгийг ашиглана. Биологийн задарлын арга biodegradation. Биологийн задарлын арга нь шин тижэл, ус чийг, бичил биетинг бохирдолтой хөрсөнд оруулснаар бохирдол задрах урвалд оруулдаг арга юм. Газрыг хаглах арга. Land farming. Газар хаглах арга нь биологийн идэвхт хөрсөөр цэвэршүүлэх арга бөгөөд тодорхой давтамжтайгаар бохирдолтой хөрсийг ухаж газрын гадаргад ил гарган дэвсэж эргүүлэх замаар цэвэршүүлдэг арга юм. Ургамлаар цэвэршүүлж нөхөн сэргээх. Phytoremediation. Биологийн идэвхт цэвэршүүлэх аргын нэг бөгөөд ургамал ургахдаа хөрсөн дэх бохирдуулагч бодисыг задалж өөртөө шингээх замаар бохирдолтой хөрсийг цэвэршүүлэх арга юм. Бохирдсон газарт байгаа хүнд металлыг ихээр шингээдэг наран цэцэг, энэтхэг гич, тамхины ургамал, эрдэн шиш зэрэг ургамлыг тарина.
Физик, химийн цэвэршүүлэх арга. Хатаах болон тогтворжуулах арга. Solidification, stabilization. Энэ аргаар бохирдолтой хөрсөнд цемент, шохой, төмрийн шаар зэргийг хольж барьцалдуулан бохирдуулагч бодисыг өөр газарт шилжүүлж тархахгүй болгож хатаах арга юм. Уул уурхайн үйл ажиллагааны улмаас үүсэх хөрсний бохирдол ба үүнийг нөхөн сэргээх аргуудын талаар танилцууллаа. Баярлалаа. Энэхүү бичлэгийн Койкагаас санхүүжүүлэн Миреко болон байгаль орчин аялал жуулчлалын яамнаас хамтран хэрэгжүүлсэн Монгол улсад уул уурхайн үйл ажиллагаанаас байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах менежментийн чадварыг бэхжүүлэх төслийн хүрээнд бүтээгдсэн болно.